Тэгэхгүй яах юм чи? Огны наваас уугж байгаа юм чи ямар ч юм байсан аваад хийжтэй би. Чи тий ер нь эртгэн хүнтэй суучихгүй. Тэгэл өдийг хүрчээ хүн зоогоод хуураад андуураа явах юм. Тийш. Би ер нь ямар газар ороод ирсэн юм бэ? Зөвлөгөө өгдөг газар юм уу? Ааш юм бэ чи одоо. Тэгж болохгүй, ингэж болохгүй гэл би ер нь хизээ хитэн нас хүрээд хинтэйгээ гэрлэн үү? Хинтэйгээ гэрлэхгүй байх уу? Та нарт ер нь падлийч байхгүй шүү дээ. $100 нь яасан бэ хөө? А? $100 нь яасан бэ? Үрцээ. За худлаа. Та нар ер нь яах гээд байна? Хүн жоохон уяраал нус нулимсаа үзүүлсэн чинь тэгэл нэг их одроод байна уу юу аа? Чи одоо нэг том битэй болохоор хүн чамаас айн гэж бодоод байгаа юм биш үү чи? Үгүй. Үгүй тэгээ чи $100-ыг аваад ирэлтэй. Би хадмуудтай өгөх гэж зориулсан юм. Үгүй танд энэ бэлгийг чи өгч байгаа нь их юм шүү дээ. Их юм аа. Тий. Чи дээрэмч нүү хөө? Оо та болооч. Дээрэмч нүү хөө? Ээ аха та яа их юм болчихжээ хөө. Би тэр чи арай гэж найз нөхдөсөө зээлж авсан хөө. Тэр $100 аваад ирэлтэй чи. Ээ. Чи гигэн цагаан өдөр хөө. Сүртэй энэ ганц заа заа. Сүртэй ингэж хөө. Хинэн сүртэй вэ? Би анх удаа би хүнд өгсөн зориулсан бэлгээд би барьмаар байна хөө. Чи амтнаасаа өгчөөд хүн. Та нар харин ямар сонин улсууд вэ? Мөнгөтэй боллоо гэж бодож чинь буцаагаад авах гээд байх юм. Тий. Гэхдээ бодох нэг хэрэг бодит байдал шал өөр өгдөн шүү дээ. Модоор зорж ирсэн модны тайрц чи хоёр хүүхэлтэй чи яах нь вэ яа? Нөө торгоны өдөс зүүж өмсгөө тэгээд гадаадын жуулчдад гялгар утанд хийгээд өгдөг бэлэг шиг нэг аа. Нэг бэлэг дурсгалын сувенир шиг хоёр юм чи одоо яах нь вэ чи? Ахаа миний хадгийг өгчихдөх үү? За байж. Энийг хоёр гурайхалсан юм чин тэр $100 өгөхгүй бол ядаж хадагч нь байж яг мэдв. За. Ямар хөгийн хоёр вэ та хоёр чи вэ? Би өөрөө ороод $100 авлаа шүү аа. Дараад нь бити гэрээс юм хам алга болчлоо энэ төр гэдэг байгаараа. За. Ямар хөгийн юм үзээгүй царайтай хоёр вэ? Үгүй ийм хоёр хүнийг би ёстой амьдралдаа харсангүй. Бүр ёстой жинхнээсээ гялгар утанд хийгээд гадаадынханд барьчихмаар хоёр үгүй юу та хоёр ч одоо. Чамайг олоод авах чи харъя за. Яасан? Би далт хийцэн байгаа зүгээр. Оо яана. Нөгөө шинэ хүргэнэ мартсан биш үү? За яг мэдүү дараа бол эхлээд энэ асуудлыг чинь шийдэх юм мэдүү. За. Тий. Ээж аава. Оо яа. Охин нь өвөө эмээ эртээ залгачаад ирлээ. Өө за жилийн жилд төрүүлж очиж залгах тийм. Энэ яасан дүүгийн найз нь юм уу? Дараа болно гэсэн, дараа болно гэсэн. За яасан хүн амт их ирж гинөө. Өө нэг хүн ирсэн. За тэгсэн чи аав чирээ бүр зэрэгцүүл зогсчоод базаад байна. Юун хүн бэ? Ээ хэмэтгүй нэг айл андуурж орж ирсэн баха. За. Тэгснээр орж ирээд ээж бид хоёр чинь нэг баахан бэлэг